Энэ бол Германы зүүн хэсгийн Котбус хотын оролцоох хүрэн нүүрсний уурхай. Аврах том машинууд хөрсний өнгөн давхаргыг хуулж байна. Энэхүү уурхай 7 өнөртө 5 өдөр ажиллаж 85 метрийн гүнд олборлолт хийдэг. Энэ нутагдах хүрэн нүүрсний ил 5 уурхай болон хүрэн нүүрс ашигладаг 3 цахилгаан станцыг Шведийн Waterfall компани эзэмшдэг бөгөөд эдгээрт 33 мянган хүн ажилладаг байна. Дэлхийн байгаль хамгаалах сан гэхдээ үүнээс бага тоо хэллээ. Ажилгүйд л өндөртөө энэ хэсэгт ажлын байр маш чухал. Гэхдээ зөвхөн ажлын байр чухал даа ч биш. Лозачагийн бүсийн уурхайнууд Бранденбург мужийн өмнөд хэсгээс Саксны хойд хэсэг хүртэлх газрыг эзлэн оршдог. Уурхайнууд жил бүр 60 сая тонн хүрэн нүрс бэлтгэж ойролцоох цахилгаан станцуудад нийлүүлдэг. Энэ бол Германы нийт эрчим хүчний 10-аас дээш хувь гэсэн үг юм. Холбооны бүгд найрамдах Герман улсын статистикийн мэдээлэл дурдсанаар 2013 онд тосолсон нийт эрчим хүчнийхээ 3-ны 1-ийг буюу 22.5% хүрэн нүрснээс гарган авсан байна. Германы парламент 2011 онд эрчим хүчний салбартаа шинэчлэлтийг хийж, сэргээгдэх эрчим хүчний хэрэглээг нэмэгдүүлэх энэ чиглэл рүү орох төлөвлөгөөг баталсан. Тухайн үед Герман улс эрчим хүчнийхээ 24.5% хүрэн нүрснээс гаргаж авч байсан юм. Парламентийн дээрх шийдвэрийн дараагаар Германы цөмийн эрчим хүчний 17 станцын 8-ыг нэн даруй хаасан ч хүрэн нүрс олон сайн чанарын чулуу нүрснээс эрчим хүч гаргах нь өссөн юм. Түүнийг дагаад хүрэн нүрсний уурхайнуудын үйл ажиллагаа идэвхжиж, олборлолт нэмэгдсэн нь ойролцоох тасгадад нөлөөлөх болжээ. Жен Шуалтай хүрэн нүрсний уурхайн хөлд нэрвэгдэж байгаа 3 тосны 1 нь Атин Ваш тосх юм. Энэ жижиг тосхон 13 дугаар зуунд байгуулагдсан бөгөөд өдгөө 250 оршин суугчтай. Тосгоны төвд орших сүмэл гэхэд 1685 онд баригдсан юм. Эртний энэ сүм 30 жилийн дайнд төдийгүй дэлхийн 1-2 дугаар дайн зүүн Герман социалист дэглэмийн үед ч бүрэн бүтэн тэсэн үлдэж чадсан. Тэр бүх хүнд хэцүүг тулсан энэ сүм одоо газрын хөрсөнд ороход ойрхон очжээ. Учир нь тосгоны хөрсөнд их хэмжээний хүрэн нүрсний нөөц байгаа нь тогтоогджээ. Тиймээс Атин Ваш төдийгүй зэрэглэх 2 тосгоныг 2025 он гэхэд бүхэлд нь буулгаж, Жен Швалдай Норд буюу Жен Швалдай уурхайн олборлолтын талбайг өргөтгөхөөр төлөвлөд байгаа юм. Моника Шулц Хофнер гэх энэ эмэгтэй Атин Ваш тосгондох энэ байшинд 31 жил ажиллаж байгаа юм. 1740-од оны үеэс ихтэй энэ байшинд Хофнерийн гэр бүл сүүлийн 30 гаруй жилийн турш амьдарч байгаа бөгөөд эндээсээ ч явах хүсэлгүй байгаа. Гэхдээ тосгоны газрын хөрснөөс арчих гэж байгаа төлөвлөгөөг танилцуулсан цахагт 2007 онд анх хүлээн авчээ. Шулц Хофнер тэр даруй энэ төлөвлөгөөг эсэргүүцсэн хөтөлбөрийг эхлүүлсэн байна. Би энд өсөж таринсан шүү дээ. Энд гэр орон минь байгаа. Тиймээс тосгон маань байхгүй болно гэж төсөөлж чадахгүй. Яг л энэ газрын хөрсөнд үндэслэж ургаж бацуурилсан байсан чирэг, эрүүл сайхан мод их хүчээр булга татан хайж байгаа юм шиг санагдаж байна. Ингэх ямар ч шаардлагагүй учраас би энэ шийдвэрийг хүлээн авахд бэлэн биш байна. Үе өнгөрөөсөн эрчим хүчний их үсвэрийг гарган авахын тулд бүхэл бүтэн тосгоныг үгүй болгоно гэдгийг тэрээр үнэхээр ойлгохгүй байгаагаа хэллээ. Герман улс эрчим хүчний салбартаа өөрчлөлт шинжилт хийж эрчим хүчнийхээ дийлэнх хувийг сэргээгдэх эрчим хүчнээс гарган аван гэдгээ уулан зарласан шүү дээ. Нүүрснээс цахилгаан гарган авах нь эрт балрын арга гэж би бодож байна. Сэргээгдэх эрчим хүчний хэрэглээ Германд өснө нэмэгдэж байгаа 2013 онд цахилгааны 24% нар салхи зэрэг сэргээгдэх эрчим хүчнээс гарган авсан гэж холбооны бүгд найрамдах Герман улсын статистикийн албаны тайланд өрцөн байна. Энэ бол 2011 оны хос 20.2% өссөн үзүүлэлт юм. Эрчим хүчний салбарт их өөрчлөлтийн хүрээнд 2050 он гэхэд Герман улс эрчим хүчнийхээ 80% сэргээгдэх эрчим хүчнээс гарган авахар төлөвлөж байгаа. Гэхдээ дэлхийн байгаль хамгаалах сангийн Герман дахь салбарын эрчим хүч цагуурийн газрын захирал режим гүнтерийн хэлж байгаагаар Герман улсаа сүүлийн жилүүдэд хүлэмж хийрс нэмэгдэж байгааг нь. Ер нь Герман улс нүүрсний асуудалтай шүү дээ. Сэргээгдэх эрчим хүчний хэрэглээг нэмэгдүүлэхгүй бол нүүрс төлдөг цахилгаан станцууд ажилласаар агаардах хортхийн улмал нэмэгдэх болно. Дэлхийн байгаль хамгаалах сангийн зүгээс Герман улсын хүлэмжийн хин ялруулалтаа бууруулахаас үүдэлж экспортын эрчим хүчний асуудлаа түргэвчлэх хэрэгтэй гэж шаардаж байгаа юм. Гэхдээ үүнтэй санал нийлэхгүй хүмүүс ч бас байгаа. Эрчим хүчнийхээ 80-аас дээш хувийг сэргээгдэх эрчим хүчнээс гарган авах зорилгыг Герман улс өмнө тавьад байгаа. Харин хүрэн нүүрс бол эрчим хүчний энэ шилжилтийн нэг хэсэг юм. Цөмийн станцууд бүгд хаагдаж, сэргээгдэх эрчим хүчний их үсвэрүүдийг өндөр хөгжүүлсэн тэр цагт ч хүрэн нүүрсний эрчим хүчний салбарт гүйцэтгэх үүрэг хിവэр байна гэж тэрээр бодож байгаа. Сэргээгдэх эрчим хүчний их үсвэр нь нар салхи, бороо, далайн давалгаа, газрын гүний дулаан зэрэг юм. Баг зэргийн салхи эсвэл нарны гэрлэлээр сая сая айлурх алан байгууллагуудыг эрчим хүчээр хангана гэсэн үг. Гэхдээ тэглээгээд хүрэн нүүрс хэрэглэнээс гарна гэж байхгүй л дээ. 2020 он гэхэд хүлэмжийн хин ялруулалтаа 1990 оныхоос 40% бууруулна гэсэн том зорилтыг Герман улс өмнө тавиад байгаа. Мөн улс сайрах цөмийн станцуудаа 2022 он гэхэд бүрэн хахаар товолсон. Энэхүү зорилт биелэгдэхэд тун хэцүү санагдаж байгаа ч хүрэн нүрсний хэрэглээг бууруулах арга хэмжээг нэг яаралтай авах шаардлагатай гэж Гүнтер хэлж байна. Одоо ер нь үйл ажиллагаа явуулж байгаа нүрс төрөлдөг цахилгаан станцуудад шалгалт хийж шаардлага хангахгүйг нь хаах ёстой. Мөн байгалийн хий ашигладаг цахилгаан станцуудын тоог нэмэгдүүлэх шаардлагатай байгаа.
Ботинфол компани Германд хүрэн нүүрсний уурхай олон цахилгаан станцууд худалдаатар төлөвлөж байгаа. Гэхдээ тэдгээр их худалдаа авахч нь уурхайг үргэлжлүүлэхгүй гэх юм баталгаа бас байхгүй юм.